Сайн байна уу? IHC Esports-ийн тоглогч Godless байна. Сайн байна уу? IHC Esports-ийн тоглогч Zyoll байна. What have been the highlights of your career so far? Яг миний хувьд бол карьерийн хамгийн том чухал гоё мөч бол дэж саяны дэлхийн аврагт дэлхийн авраг болох мэдрэмж байсан. Тэгээд айгүй их тийм сансандаа үрсэн юм шиг тийм жаргалтай гоё мэдрэмж байсан. Миний хувьд бол карьерийн хамгийн их юм бол эхлээд 20 оны дэлхийн аврагыг 20 оны дэлхийн аврагын тэр үеийг их сайн тэгээд дэжээ амжилт үзүүлнэ гэж бодоогүй. Тэгээд яг өөс төхөөрөө тоглоод тэгээд авраг болчихдог удаа жоохон тэр үед харамсаж ирсэн. Тэгээд тэгтээ яг анхны дэлхийн авраг гэдэг үднээс гурав дахь баярлж лээсэн. Дараагийнх нь гэвэл мэдээж 23 оны дэлхийн авраг. Энэ хоёр хамгийн мартагдшгүй болсон ч болсон. How often do you guys change your in-game sensitivity? За миний хувьд бол контролыг бол нэг өөрчлөлтөө тэгээд сенсиг бол ер нь ойр ойрхон байнга өөрчлөлтөө. За миний хувьд бол контрол бас хэзээ хамгийн зүуд яг өөрчлөлтөө санахгүй байна. Сенсиг ч гэсэн ер нь нэх өөрчлөлтгүй ер нь тэр сенсэн дээр дасаад илүү их дасгыг л хийдэг. Will you continue with your dominating mindset that saw the team IHC win PMGC 2023? За манай бүгд дэлхийн авраг авснаас хойш нэг том official тэмцээнд орсон PMGC гээд тэгээд бас жижиг тэмцээнүүдэд их олон оролцсон. Тэгээд яг тэр дэлхийн авраг авсан сэтгэл зүй тэр баяр баяс талаараа ер нь тоглоомыг тоглож байгаа. Тэгээд одоо цааш тач гэсэн ер нь байнгын сэтгэл зүгээрээ одоо манайхыг дийлэх баг байхгүй. Бид нар дэлхийн аврагуд гэсэн сэтгэл зүгээрээ тоглосоор байх болно. What was the need to extend the roster even after winning PMGC? Seems a bit over the top. Шинэ тамирчны хөв шинэ ростер гэх юм бол дэлхийн аврагын яг өмнө бидэд бас ярилцж байсан. Шинэ тамирчин судлаад ингээд тэгээ яг дэлхийн авраг болоод дуусаад тэр өмнө ядсан зүйлээ биелүүлсэн л гэх юм уу. Тэгээд мэдээ шинэ тоглогчоо бэлдээд багтаа уусгаад ямар нэгэн зүйлээр нэг тамирчин одоо өвдөх ч юм уу тоглож чадахгүй болоход сэлгэний тамирчин байх хэрэгтэй гэдэг үднээс шинэ тоглогч шинэ тамирчин одоо бэлдээд явж байгаа. Was PMGO an experimental break for you guys with a new playing four roster? За PMGO тэмцээний үед бол торшил тэгээд тийм юм боллоогүй яг бид тоглолтгороо тоглосон. Тэгээд яг шинэ тоглогчтой яг нэг тийм бүрэн сайн тоглолтгороо бүх чадлаараа яг тоглож чадаагүй яа тэгвэл шинэ тоглогч маань бас хараахан уусч орж ирээд удаагүй байсан болохоор гэтээ ямар ч бид тоглолтгороо тоглосон агрессив байдлаараа тоглосон тэр эн торшил дээр бол аваагүй. Тэгээд тоглолтгоор л тоглосон. Сая Бразилд олсон тэмцээний үед гэвэл манайх шинэ тоглогчтой оролцсон тэмцээнд тэр тоглогчоо багтаа уусгах шингээх тийм арга барилаар тоглосон. Багийн тоглолтын үед гэх юм бол яг өмнөх хуучин яг үздэг арга барил байлддаг. Тийм ротейшн тактикийн үед бол яг ингээд тоглолтгоор тоглосон. Тэгээд ер нь бол торшилт гэсэн юм бол байгаагүй. За тэгээд бид хэдийг дэмждэг бас юм амжилттай явахад бас бидний фенүүд маш их том нөлөө үзүүлдэг. Тэгээд биднийгээ үргэлж дэмжиж унсан ч оссон ч дэмждэг та бүхэндээ маш их баярлалаа. Тэмцээр байгаарай. Энэ тэмцээнд авраг авах болно. За бүх үзэгч фенүүдээ нэг төрөнд эхлээд баярлалаа гэж хэлье. Би манай багийг өмнө нь одоо муу тоглосон ч амжилт үзүүлээгүй байсан ч дэмжиж байсан. Сайн ингээд дэлхийн авраг болсон ч дэмжиж байсан бүх фенүүдтэй баярлалаа гэж хэлье. Тэгээд та бүхний бас дэмжлэг урам зориг биднэрт бас нөлөөлд шүү. Бай бай.